Улсын хурлын дарга ихэнх гишүүд. Улсын хурлын гишүүд учрал нарын 12 гишүүн 2022 оны 7-р сарын 1-ний өдөр Улсын хурл дүрмэд мэдүүлсэн Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хурлаа нэгэн тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төслийн элцэх хэсэг асуудлыг Төрийн байгуулалтын байнгын ороо 2022 оны 7-р сарын 4-ний өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч Монгол Улсын 18 нас хүрсэн иргэн тодорхой асуудлыг шийдвэрлэх талаар саналаа Улсын хурлын албан ёсны санал авах цахим хуудсаар дамжуулан гаргаж болох Улсын хурл иргэний төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдлог аргаар шийдвэрлэх хэрхийг хангаж шийдвэр гаргахтаа иргэдийн оролцоог хангах зорилгоор албан ёсоор санал авахар байршуулснаас хойш 30 хоногийн хугацаанд тодорхой асуудлаар ажлын хэсэг байгууллага саналыг 33,000 ба түүнээс дээш тооны иргэд дэмжсэн бол байнгын орооны эрхлэх асуудлын хүрээнд хяна шалгалт явуулах саналыг 70,000 ба түүнээс дээш тооны иргэд дэмжсэн бол Монгол Улсын хурлын хяна шалгалтын тухай хуулийн 9-3 заасны дагуу хуулийн төслийн талаарх саналыг 100,000 ба түүнээс дээш тооны иргэд дэмжсэн бол уг саналыг заавал хэлэх зохицуулалтаа хуулийн төслийг босруулсан байна. Хуулийн төсөл иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улсын хурлын депарламент цэгийн цахим системд байршуулсан болно. Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх хэсэг асуудлыг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олох буюу 60% дэмжиж чуулганы нэгдсэн хурлаар хэлцэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүд Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон Монгол Улсын хурлын чуулганы хурлын дэгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх хэсэг талаарх Төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.